Ачаа бүхэлдээ хариу үзүүлэхгүй гэдэг нь судалгаа гарсан маань үдээ олон жилийн 3 жилийн хугацаанд би өөр хүүхдтэй ээж хүн байна. Эдийн засгийн тэгвэл яг хохирлын ард түмэнд хэрхэн багдуулах юм гэдгийг бол мэдээж яг энэ хөнгөлтийн имиж хасаадад бичүүлээд аваад сарын эхэндээ амьдсан аав ээжүүд аваад амьдчдаг. А шаардлагатай тохиол энэ лаг яг имиж одор бичээд өгсөн тохиол тэр хэсэгчүүд үнтэй хэлбэрээр намж хэрглэж исэн. Миний хувьд ч гэсэн энэ тохиол зөндөөс. Тэгээс 2 жилийн бүр улаан бүхний өнгөрсөн 8 жил хэрэгжилсэн одоо ингээд сүрэн нөлөөтэй гэж тасал ярьж байгаа шүү. Тэгэхээр өнгөрсөн 8 жил хэрэгжилсэн 2 сая ширхэг хайрцаг боловсон байна гэдэг эмийн компани яриад байгаа. Тэгэхээр 2 сая ширхэг эмийн хэрэгжилсэн хүүхдүүдэд ямар сүрэн нөлөө үйлдэл хийгээд тэрний хариуцлагыг яаж багдуулах юм бэ гэдэг асуултанд хариулж өгөөч. Түүнээс асуулт өндөрлөө. Саний асуусан асуулт дараалалж хэлээ. За. За, сайн байцгаана. За, энэ асуулт цэг тавья те. За, би энэ чихэн хүүхэн чихэн хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төвийн ерөнхий захирлаар ажиллаж байгаа. Хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төвийн хүүхдээ эрчим төвчлөгийн зөвлөх эмчийн ажлыг давхар хийж гүйцэтгэдэг энэ хүн багаа. Инхтэрэг. Тэгээд би зүгээр яг энэ хэвлэл мэдээллээр яваад байгаа энэ одоо хүмүүсийн сонирхоод байгаа гурван бүлэг асуултанд эхлээ хариулчихъя. Тэгэхээр их хүүхдээ эрүүл мэндийн үндэсний төв бол үндэсний хэмжээнд их хүүхдийн чиглэлээр төсөлгөө үзүүлдэг мэрэгжил арга зүйгээр хангадаг байгууллагын хувьд албан ёсоор энэ биферон гэдэг одоо лаг хотлооны нэртэй интерферон альфа 2 би гэдэг энэ бэлтгэлийг томоц төвчний үед эмчлэхийг зөвлөөгүй. Тэгээ албан ёсоор хэлий. Энэ ялгаж ойлгох хэрэгтэй. Интерферон альфа интерфероны тухайн асуудал бол өөрөө тусдаа том асуудал. Интерфероны хүний бүрэг интерферон гэдэг энэ бэлтгэлийн шинжлэх ухаанд нэгдсэн түүх энэ бол тусдаа асуудал. Одоо томоц төвчний үед энэ биферон гэдэг лаг хэрэглэх үгүй гэдэг асуудал яригдж байгаа гэдгийг та бүхэн сайн ойлгож авах хэрэгтэй. Ингээд сэдвээсээ халиад зарим тайлбарууд хэвлэл мэдээллийн хэрэгслээр яваад байгаа учраас би зөвхөн томоц төвчний үед энэ бэлтгэлийг дэлхийн эрүүл мэндийн байгууллага бид нар бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийг дагна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага бол өөрөө дэлхийн хамгийн том одоо бодиттой судалгаа шинжилгээний төр үндэслэж зөвлөмжөө улс орнуудад гаргадаг. Тэрийг бүх улс орн эрүүл мэндийн байгууллага хэрэгжүүлэн ажилладаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага Америк нэгдсэн улсын өвчний хяналтын төв Европын хүүхдийн эмчнэрийн одоо ялангуяа эрчим дэмжлэгээний нийгэмлэгүүд за энэ одоо хүүхдийн өвчний үндсэн сурах бичиг дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн Монголын болон дэлхийн нийтийн үндсэн сурах бичигт энэ биферонийг томоц төвчний эмчилгээнд хэрэглэхийг бол зөвлөөгүй. Яагаад одоо хэрэглээ явуулсан бие бол мэдэхгүй. Манай төв эмчилгээнд энийг бол хэрэглэдэггүй. За энэ бол яагаад хэрэглээ явуулсан энэ асуудлууд нь бол тусдаа асуудал. Хоёрдугаарт юу хэлэх гээд энэ нөхдөр энэ юугаар тэгвэл томоц төвчнийг эмчлэх юм бэ гэдэг асуудал байгаа. Өнөөдөр дэлхийн нийтийн антибиотикт одоо тэсвэрлэг 1000 үүсчихэд байгаа энэ антибиотикийн зохистой хэрэглээ гэдэг асуудал өөрөө анхаарал татсан асуудал болж байгааг та бүхэн мэдчихэв. Яг тэрнтэй адилхан вирусын эсрэг энэ бэлтгэлд тэсвэрлэг байдал үүсэх аюул занал хэлэл бодиттой болсон. Тийм учраас дэлхийн эрүүл мэндийн байгууллага, өндөр өгцсөн орнууд, дэлхийн нэр хүндтэй судалгааны байгууллагууд вирусын эсрэг энэ бэлтгэлийн зохистой хэрэглээний асуудлыг хөндөж ярьж байгаа. Тэгээд дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас 4 үндсэн энэ бэлтгэлийг вирусын эсрэг эмчилгээнд хэрэглэхийг энэ томоогийн вирусыг яриад байгаа шүү. Өөр бусад вирусыг яриагүй. Томоогийн вирусын эсрэг эмчилгээнд 4 ийм бэлтгэл хэрэглэхийг зөвлөж байгаа албан ёсоор энэ 4 ийм бэлтгэлээс Монгол улсад албан ёсоор одоо бүртгэгдсэн дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан одоо зайлшгүй шаардлагатай энэ жагсаалтанд орсон. Тэгээ Монгол улс эмч мэрэгчнүүд хэрэгэлсэн туршлагатай амин ганцхан байгаа. Тэр нь осил тамивэр осил тамич юм байна. Энэ бэлтгэлийг
монголчууд бол яг одоо зохицааврын дугаа хэрэгжилж ирсэн туршлагатай 2009 оноос хойш энэ бэлтгэмлийг хэрэглэх тал дээр манай ах одоо яг энэ эмчилгээнийхээ зөвлөмж өдөрдөмжөнд орулсан. А гэхдээ энэ бэлтгэмл бол өөрөө их үнэтэй энэ бэлтгэмл учраас цаашид энэ осол томивирийн одоо хангамжийн асуудлыг яах вэ гэдэг асуудал дээр манай эрүүл мэндийн аман дээр энэ томогийн удирд эхэлж байгаатай холбоотой ажлын хэсгийн хурал дээр бид нэр ялцсан. Энэ осол томивирийг одоо хангамжийн яаж сайжруулах вэ гэдэг дээр урьдчилж бид нэр 10 сар 9 сарын сүүлээр эрүүл мэндийн аман дээр ажлын хэсгийн хурал дээр энэ чинь өргөснөд ярилцсан. За 3 дахь бүлгийн асуудал нь томоо төвчнөөс яаж өрчлөн сэргийлэх вэ гэж зарим хөвлөлтөлийн хэрэгслэр бол энэ одоо биферон бол томоогоос сэргийлэхэд ач тустай гэдэг байгаа шүү дээ тийм. Тэгэхээр томоогоос сэргийлэх ерөөсөн үндсэн арга зам бол одоо улсын хэмжээнд салбарын хэмжээнд авч явуулах гол арга хэмжээ бол энэ сургууль цэцэрлэгийн хөдөлгөөнийг зохицуулах олон нийтээрээ цуглддаг ийм одоо үйл ажиллагааг зохицуулах, хувь хүн өвчнөөс сэргийлэх, хувь хүний одоо өвчнийг эсэргүүцэх чадварыг сайжруулахад чиглэлсэн зөвлөмжүүдээ гаргах замаар сэргийлнэ гэсэн юм л юм баг. А томоогийн одоо сэргийлтийн одоо онцгой эрсдэлт бүлэгт өөр онцгой эрсдэлт бүлэгт эмчийн заалтаар, машинарийн заалтаар өсөл томиог хэрглэж болно гэсэн зөвлөмжийг Америк нэгдсэн улсын өвчний хяналтын төв гаргасан байдаг. А тодорхой хэлэх юм бол ийм байгаа. Тэгээд та бүхэн нэг зүйлийг ингээд насаа ойлгооч гэж үсэж байна. Яг үнэндээ бол томоо төвчин одоо дөнгөж эхлэх гэж байна. Яг энэ эхлэх цаах үед бас энэ асуудал гарч байгаа нь нэгдүгээр тас эмч мэрэгчнүүд, эрүүл мэндийн байгууллагууд бас энэ онцлогоо эмчилгээний өдрөнд замж өргөж харах, цэгцлэх ийм боломжийг олгож байна. А хоёрдугаар анагаа ухаан байнга хөгжчихэд гэдгийг ойлгох хэрэгтэй. Анагаа ухаан байнга хөгжчихэд нотлогоон цөөрлсөн юм одоо эмчилгээ хийхийг, онцлогоо эмчилгээ хийхийг одоо иргэд үйлчлүүлэгч та бүхэн бол хүсэж байгаа. Тийм ч учраас энэ иммийн болцгүй гаж нөлөө сэргийлэх ер нь бол нотлогдоогүй зүйлийг бол аль болохоор эмчилгээ үйлчлэгэнд хэрэглэхгүй байх тал дээр дэлхийн нийт анхаарч байгаа учраас энэ бол бас нэг бодлын цаг үе олсон асуудал гэж нөгөө талаар ойлгож байгаа. За бид нар бол их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв 2017 онд нийслэлийн Улаанбаатар хотын 400 гаруй өрхийн эмнэлэгт яг энэ томоогийн шинжилсэн өдөрдмжээр сургалтыг хийдсэн. Энэ жил бол бас ахаад 200 гаруй эмчд энэ 10 сар томоогийн эрчим юу онцлогоо эмчилгээний энэ шинжилсэн 23 хуудас зөвлөмж байгаа. Эннийхээ дагуу сургалтаа бол хийдсэн баг. Зөвлөөгүй. За би одоо ээлж дараатай хариулъя тий. Зөвлөөгүй гэдэг нь нөлөө гэж асуу. За сөрөг нөлөөний асуудлаар энэ бол одоо судал шинжилнэ. А ер нь бол нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ 2010 Америк нэгдсэн улс бид нар өштэй Америк нэгдсэн улс ДНБ-ийн том лабораториудын том байгууллагууд зөвлөмжийг л нэгдүгээрт бид нар авч үзэн тий. А тэн дээр бол энийг томоо төвчнөөд биферон хэрэглэх тухай үгүйсэг байхгүй. Та нар яг бүгдээрээ боловсролтой солилтой хүмүүс. Биферооны хэрэглээ ДНБ-ийн зөвлөмжгээр хайч байхгүй. Бас асуултын учир нь энд л байгаа биз. Түрүүндээ яамнаас асуумаар байна. Одоо тэгвэл энэ үр дүнгуй инфролог нэгэнт одоо эрүүл мэндийн даатгалын санаас үүд үзүүлэхээр хасж байгаа юм бол хэрэглэх зөвшөөрлийн хэрэглэхгүйгээр шууд хэрэглэнээс асууж болдоггүй юм уу? Би тэгээд тэр гаж нөлөөнтэй ганцхан үг хэлчихье те. А ерөнхийдөө бол ийм шүү дээ. Энэ биферон бол бид нөгөө интерферон гэдэг бүхэлд нь том хүрээнд нь битээ авч үзээрэй. Энэ үл зөвхөн томоо төвчний эмчилгээний асуудал. Тэр пег интерферон гэдэг энэ вирус гепатитийн үеийн эмчилгээний асуудлыг бид нэр яриаггүй те. Зөвхөн томоо төвчний үеийн. А тэгээ энэ дээр чинь тэр энэ судалгаануудыг бид нар бас ингээ хараа яваад байна шүү дээ.
юу бол эсвэл ажлынхаа хажуугаар энэ судалгаануудыг хараа яваад байгаа юм. Боломжоор тэр судалгаанууд тэр ямар ч байсан янз бүрийн судалгааны үдүнгүүд өөр шүү дээ. Ямар ч байсан одоо энэ одоо яг энэ хүний биед үзүүлэх хор нөлөө байдаггүй маа гэхэд томоог имчлэхэд үр дүнгүй гэдэг нь бол батлагдсан гэж байгаа байхгүй. Энэ л чухал. Сүрэн нөлөөлөлөөс явуулдаг гэдээ мэдээлсэн шүү дээ. Нэгээс хоёр жилийн дараа. А ер нь бол би ганц юм хэлээ. Яг би эрчим тэмчилгээний эмчийн хувьд бид нэг юмыг маш сайн ойлгох хэрэгтэй. Хүний биеийн хүний бие организм бол дандаа эсрэг тесрэгийн юм тогтолцоо байдаг байхгүй. Гомеостаз гэдэг хүний биеийн дотоод орчны хөдөлгөөнт тэнцвэрлэмж гэж байгаа. Та бүхэн санаж байгаа бол хүн сус алдахад эргээд сусыг тогтоохын тулд сус бүлгэнд бид нэр амьсгал авахд буцаагаад амьсгалыг гаргадаг. Ийм хүний биеийн дотоод орчны эсрэг тесрэгийн юм тогтолцоо байгаа. Энэ тогтолцоо руу ялангуяа халдвар хамгааллах энэ дахтлын тогтолцоо руу элдв интервенц хийхийг бол хориглодог. Нэг юм зүгээр байх. Энэ бол бид нэр яг үнэндээ бол энэ хүний биеийн энэ дахтлаа тогтолцооны өвчин эсэргүүцэх чадварлуу хамаагүй интервенц юу интервенцийг хөндлөнгөөс хийж болохгүй. Гол учир нь тэнд. Тэрийг бол тэгэхээр энэ бол магадгүй одоо зарим судлаачдын ярьж байгаагаар хортой нөлөө байхыг үгүйсэхгүй гэж байна тийм. Зарим нь бол ямар ч үсэн энэ бол томог эдгэхгүй маа гэхэд хүний биед нэг сүртэй хор нөлөө учруулахгүй гэдэг. Олон янзын судалгаанууд байна шүү. Энэ дээр эрүүл мэндийн яам судалгааны одоо жинхэнэ эмзүүчд энэ дээр бол асуудлыг одоо судалж ийж хариулах ба. Гэхдээ би зүгээр нэг юм хэлчихье. Ам одоо яасных тийм. Боломж гарсных. Нэг үл би бол эрүүл мэндийн сайтыг буруу юм хэлсэн гэж бодохгүй байна. Мэргэжлийн хүний хувьд энэ бол нийгэмд эрүүл мэндийн салбарт чүгэл үлээсэн ийм одоо зүгэл болсон гэж бодож байгаа. Ягдгүй л магадгүй бид нар бас дутуу болж ирсэн. Ялангуяа энэ өдөр тутмын зөвлөмжүүд дүгнэлт гаргадаг юм дээр бас нэгэн улс өөртөө хандах ёстой. Энэ бол бас үнэхээр нийгэмд чүгэл үлээсэн ийм асуудал. Ягд болдгүй. Ягд энэ иргэн хүнийхээ хувьд ийм асуудлыг ер нь тавьж болдгүй. Энэ дээр ягд ингээд одоо иргэн хүний хувьд ийм зүйлийг бол бас олон мэдэгдэж болдгүй юм бэ? Харин олон асуудлыг Эндээс асуу. За энэ бол яг хуу миний хувийн бодол байлаа. Эндээс асуусан яамны За эндээс асуусан яамны байр суурьтай холбоотой асуултанд хариулъя. Ер нь бол процессын алдаа гарсан. Энэ бол үнэн. Давуу их ологдсон. Энэ бол үнэн. Эрүүл мэндийн даатгалын сангаас та нар хэрвээ анзаарсан бол би түрүүн зайлшгүй шаардлагатай эмийн жагсаал нэг шаардлагатай эмийн асуудлыг хөндсөн. Өнөөдөр амь нас аврах юм уу тодорхой юмнууд байж байгаа. Одоо даралт болоод юу вэ? Эдгээр юм амь нас аврах юмудтай нэг түрүүнд бид нар байгаа жоохон даатгалын сангийнхаа боломжийг зарцуулах ёстой. Тэрэн дундуур орж ирж даатгалын сангаас өндөр хэмжээний хөнгөлтийг авсан. Процессын алдаа гарсан. Тэгэхээр сая инктор зөвхөн хэлж байгаа. Өнөөдөр энэ асуудлыг гаргаж хөндөж шүгэл үлээж байгаа бол ямар ч буруу юм байхгүй. Аа түрүүн өөрөө асуусан шүү дээ тийм ээ. Бүртгэлтэй холбоотой. Бүртгэлтэй холбоотой зайлшгүй шаардлагатай эмийн жагсаалтанд орсонтой холбоотой даатгалын сангийн өндөр хөнгөлт авсантай холбоотой жортой холбоотой энэ асуудлуудыг бид нэр буруу юм аа болохгүй юм аа гэдгийг гаргаж тавиад ажлын хэсэг ажлаа хийж ин тэр имийн үйлдэлтэй холбоотой юм уу шугамндаа бол энэ имийг боловсруулсан оруулж ирсэн анх зохион бүтээсэн болон оруулж ирсэн компани өөрөө нотлох ийм одоо үүрэгтэй бид нар энийг л нэгч чаа. Одоогийн байдлаар бол бид нар хангалттай мэдээлэл аваагүй. Одоо
Эний дараач авахгүй байгаа нөө уучлаарай. Одоо ингээд өчнө одоо амь насанд одоо алдчихж байгаа нөхцөл хэргэлдэг одоо иммунитет зэрэгцээ мөрдөнгөө шахах юмыг ингээд хөндлөөд явцсан биз дээ. Тийм өмнөөс тийм ээ. А тэгэхээр тэрийг одоо та нар хуучин хэн ингээд оруулчваа гэдэг асуулыг сөксөн байхaltaа магадгүй. Тэр хэн сайдын үед одоо ямар алхам тушаалтна одоо энэ хүмүүсийн давтлаа хөнгөлтөнд орвол эргэжтэй байх юм бэ? Тэр та хариуцлах гэдэг зүйл яригдгүй энэ дээр. За эрүүл хохирсон одоо хэрэглээд өнгөрчээ одоо 90 мянган хүн хэрэглэж. За тэд нар одоо хүмүүсийн тийм хохин за. Одоо тэгэхээр ер нь үгүй ядаж хэн сайдын үед гэдгийг бид нар мэдээд өнгөрөх л дөө тийм ээ. За ажлын хэсэг гарцсан. Ажиллаж байгаа маш их материалууд бүрдэж ин цугларч байна. Тэгэхээр энэ асуудал ерөөсөө яг өөрөө чи асуусан хариуцлагын асуудлаас л анх одоо хөндөгдөж ингэж гарч иж тавьж байгаа. Тэгэхээр мэдээж дүгнэлт гарахаас өмнө бол өрчлж юм хэлэхэд хэцүү. Та нар бүөр хэлж гэнэ гэж ярьж байгаа шүүг нүгүү. Аливаа асуудал нотлогоонд суулж явж явах хэвээр шийдэлнэ. Тэгэхээр юу одоо юг вифрон лаг бүртгэлээ сасна гэж бол би үзэхгүй байна. А ямар ч байсан зайлшгүй шаардлагатай юм жигсаалтанд байх усгүй жортой байх усгүй даатгалаас ингэж их өндөр хувиар хөнгөлөх ёсгүй. А тэгэхээр хариуцлагын асуудлыг дөрөв мөнгөн цэцэг мэрэгжлийн хэлсний дагуу бид нэр дурдсан байгууллагуудад тавьж байгаа. Тэгэхээр энэ байгууллагууд дүгнэлтээ гаргасны дараа тухайн үед хідэн онд ямар хүний одоо буруутаа үйлдэл болон эсүүлтлээс болж энэ асуудал дүүсэх гэдгийг бид нэр тогтоогоо та бүхэн мэднэ. За тэгээд саяны авъя. Саяны хариултан дээр бас үргэлжлүүлээд хэлэхэд сэтгүүлч нар бол угаасаа эрүүл мэндийн яамны болон эмч эмнэлгийн мэрэгчлэтнүүдийн мессежийг үгийг мэрэгжлийн байр суурийг иргэдэд 3.2 сая хүнд хүргэж яаж аль болох одоо өрчин сэргийлэх тал дээр эрүүл байх тал дээр эрүүл мэндийн байгууллагатайгаа хамтарч ажиллах гэдгийг ажлыг хийж ирсэн. Энэ дээр бол бид нар мэдээж өгөөсгдгөө баярладаг. А гэхдээ өнөөдөр бид ийм сайхан бүрэлдэхүүнээр том өвчнөөс гэрийн нөхцөлд яаж өрчин сэргийлэх аргыг үр дүндээ хийх вэ гэдэг асуудлыг бас эргээд нэг ярьмаар л. Энэ асуудал өнөөдөр энэ нэг лааны асуудал миний төрөний хэлсэн 5884 эмийн нэгнийхэн асуудал яагаад ингэж өвчний анхааралд ороод байна? Хаа нэг талаас салхилаад байгаа юм биш үү? Сэвэлзээд байгаа юм биш үү гэдэг та нар бодох ёстой. Энэ асуудлыг яагаад хөндөж тавив гэхээр өнөөдрийн хүртэл Бифрон лан эрүүл мэндийн даатгалын сангаас 3.9 тэрбум төгрөгийн хөнгөлт олгдсон байна. Энэ буруу асуудал гэж. За би нэг асуудал асуучихлаа. Яагаад эмчлэр хэрэглэснийг үзэхгүй юм гэж та YouTube дээр ярьчлаа та. За YouTube-д эрүүл мэндийн үнсэд үг хэрэглэхгүй юм байна. Тэгвэл өрхийн эмчнэр бол хэрэглэдэг. Би жишээлбэл 2 настай хүүхдээ. Миний хүүхдээ ягаан дэвчтэй 6 өдөр удаа зөвж, 6 удаа хэрэглэсэн байгаа аахгүй юу? Тэгтэл тэр яагаад хэрэглэснийг нь яа мэдэхгүй байгаа юм бол өрхийн эмчнэр яагаад хэрэглэж байгаа хаанаас цаав зөвлгөө авчиж ийм үүл хариуч гэж байна. Өрхийн эмчнэр юу? Инхтөр зэрэг юм байна. Өрхийн эмчнэр өөрөө чиглэж чадвар нөө яамаас энэ зөвшөөрөл олгосон байгууллагуудаас яг чи зөвшөөрөл олохоор зэрэглэж байгаа шүү дээ. Тэр их та нэг хүн дээрээ суугаад хариулдаг дээ. Аа. Зөвшөөрөл эцэгчүүдийн групп ч юм уу ийм юм уу ашиглаад буруу сурчлаа яг даалцчлаа явагдаад байна шүү дээ. Манайха ацрыг анзаарч байгаа. Тэгэхээр бидний хойд ярьж байгаа. За тэгэхээр цагаан олддаглаа гэдэг асуу юм уу? Самигтай гонц. Тэг юм ийм сонгож жоргоо юм. За тэгэхээр манай сайн хэвлэн багвартай үед бол холбогдох чиглэлээр бүх хүмүүс сайн асуусан асуултанд бол маш тодорхой хариуллаа. Ягаад гэвэл ягаад ийм нөхцөл байдал үүссэн бэ гэхээр за бид нар бол ер нь бол одоо эмийн чиглэлийн юмыг бол дөрвөн үе шатны тамтал судалгааны тийм зах зээлийн дараах тамтал судалгаа явагддаг. А энэ тамтал судалгааг бол хариуд нөгөө эмээ бүртгүүлээд оруулж ирээд тэгээд одоо худалдаж байгаа энэ компаниуд өөрснөө намар аюулгүй байдалтай холбоотой юм бүрэн даахаар ингээд хөлн тусгагдсан явж байгаа. За тэр утгаараа бид нар бол нөгөө ажлын хэсгээс ямар ямар судалгааны материалууд өгчээсийн бусад оронд яаж авч үзэж байгаа гэдгийг одоо нотлох баримтуудаар ингэж ажил хийгдэж байгаа гэдгийг та нар бас цаг хугацааны хувьд
ойлгочээ гэсэн байдлаар манай хүмүүс ярьлаа. Төрөө тэр давхар манай бас төрийн захиргааны дарга хөл ирсэн талаас нь ярьсан шүү дээ. Давхар нууцлалтаа судалгаа хийдэг, бусад орнуудтай харилцуулж хэрэгдэг. Одоогийн байгаа төвшин бол бид нар ерөөсөө эмчилгээ оншлогын заавд ороогүй байгаа юмыг эмчнэр маа ингэж бичих асуухгүй. Энэ одоо жор бичлэлний нэг эмийн загстай хэрэглээ гэдэг талаасаа нэгдүгээрт нь бол одоо эмчнэр талаасаа бас бид нар энэ дээр нэлээ их ажил зохион байгуулах шаардлагатай байна. А нөгөө талаасаа яг одоо тэр зар сурталхааны хуулиар холбогдох мэрэгжлийн байгууллагууд ганц эрүүл мэндийн яам шаналтай авах үүрэгтэй байгаа тийм шударга үүрэгтэй хэрэглэгчдийн төлөө газар мэрэгжлийн яамтын газар одоо ингэж заавд ороогүй юмыг ингэж бичиж яана гэдэг асуудлаар. Тэгэхээр энэ асуудал бол одоо энэ чиглэлээрээ би түрүүн хэлсэн яг мэрэгжлийн талаас нь холбогдох ямар арга хэмжээг авч хэрэгжүүлэх юм, бусад газруудаа ямар арга хэмжээг авч хэрэгжүүлэх гэдэг асуудлыг шийдэд явна. Энэ бол болцоотой эхний ээлжинд энэ маш их олноороо өргөнөөр хэрэгжилж байгаа. Ялангуяа томоо томоо төс төвчний үед энийг одоо хэрэгжилж байгаа энэ одоо үндсгээс нь харж бичиж байгаа. Та нар бас харж байгаа. Бид нар энэ чиглэлээр бол олон улсын байгууллагуудтай хамтарч ажиллаж байна. Бусад олон улсын байгууллагуудад яг энэ зөвлөгөө орж байна уу? За, бусад оронд одоо энийг юу гэж байна гэдэг мэдээч хэрэг зарим юмны хэрэглээний явцд ч гэсэн яг хэрэглэгч оронд ч гэсэн өөрснөө аз зарим юм дээр эргэлзээтэй хамтарч байгааг та нараас тодорхой хэвд мэдээлэл байгууллагууд бас бусад явж байгаа юмнуудаас олж харж байгаа хаа. Тэгэхээр энэ дээр бол ийм байдлаар бид нар арга хэмжээ хатад аваад явна. Асуултуудаа хариулсан. Асуултуудаа хариуллаад өгөл дөө. Яг ямар хариулт хэрэгтэй байгаа гэдэг чинь бас үрэс сонир байгаа дээ. Өрхийн эмчлэгээр аюул их ингээд толгой дараад нь бичиж байгаа. Тэгвэл ямар цаагаар тэгнэ бичиж байгаа юм бэ? За, тэгэхээр та нарыг холбогд асуултуудыг тавьж бас мэрэгжлийн болон албаны хүмүүсийн байр суурийг авсанд баярлалаа. Эрүүл мэндийн яамн дээр эрүүл мэндийн яамны төрийн нарийн бичгийн дараагаар ахлуулсан хүний эмийн зөвлөл гэж байдаг. Хүний эмийн зөвлөл дотроо дөрвөн дэд хэсэгтээ холбогд асуудлуудаа энэ хүний эмийн зөвлөл албаны хүмүүс албан ёсоор шийдвэрээ гаргаж байр сууриа тайлбарлаж хамгаалж ингэж явсан. Өнөөдрийн хүртэл Монгол улсад бүртгэж байгаа бүх эмийн энэ чанар аюулгүй байдлын асуудал хүний эмийн зөвлөлөөс удирдахдаж ингэж явж байгаа. Үүний хяналтыг нь тавьдаг мэрэгжлийн хяналтын байгууллага, эрүүл мэндийн хөгжлийн төв, гэрчлэлийн төрийн байгууллагууд байгаа. Эдгээр байгууллагууд ажиллаж хийж байгаа. Өөр одоо илүү наривчлсан тодорхой асуултууд байх юм бол бичгээр болон эрүүл мэндийн яамнаас, эрүүл мэндийн саяны дурдсан холбогдох байгууллагуудаас хариулт авах боломжтой.